Ерөнхийдөө бид нар өнгөрсөн жилд бол энэ цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэхэд бол тодорхой одоо агц дэвшил гаргасан. За ямар ч байсан Монгол улсад сүүлийн 20 гаруй жил шийдэж чадахгүй байсан суглааны цэцэрлэгийн тогтолцоог бид нар хассан. За одоо энэ амжилтаа бид нар энэ жил баттах хэвээр нэг жилийн ажил байж болохгүй. Олон жилийн доктортой байх хэвээр. За одоо хоёр дахь асуудал бол бид нар энэ 3 ээлжийн сургуулийн асуудал байгаа мажарламаг шинэ. Тэгэхээр бид нар энэ 3 ээлжийн сургуулиуд дээр одоо бид нар энэ онцгойлсон юм бодлогын арга хэмжээ авахгүй бол жил бүхэн ийм гал унтраас маягаар явах юм бол энэний ачаал дээр нь дийлэхгүй юм байна. Энэний ард тас гарахгүй юм байна. Сургууль цэцэрлэгүүд баригддаг тэрэн цаг хугацаанд орч чаддгүй. А нэгд хоёрт бол жил бүхэн бид нар нэг манай яамнаас нээсэн судалгаагаар сүүлийн 6 жилд одоо жил бүхэн нэг 14-аас 16 мянган хүүхдийн хүчин чадалтай сургуулийн барилга байгууламж ашиглалтанд орж байгаа. Жил бүхэн 14-аас 16 мянган. А гэтэл жил бүхэн сургуулийн насны хүүхэд бол 35 мянгаас 38 мянган хүүхд шинээр нэмэгдэж байгаа. Тэр жилд одоо 100 сургууль ороход цаана одоо дахиад юу гэдгийг 60 сургууль шаардлагатай байх ийм л тооцоо гарч ирчихэд байгаа байхгүй. Тэгэхээр одоо шинээр 1-р ангид хүүхэд ороход юу гэдгийг 100 хүүхэд ороход 40 сургуультай 60 нь одоо илүү 3 ээлжийн сургуулиар 1 ангид танхимд 7 хүүхдүүд хичээлэх ийм том эрсдэл үүсэж байгаа учраас бид нар ерөнхийдөө цаашдаа энэ 3 ээлжийн сургуулиуд дээр энэ бодлогын ийм томхон арга хэмжээ авъя. За энэ 1-р бол энийг бол дунд бол урт хугацаанд шийдэх шийдлүүд байна. За 2-р энэ намрын 9 сарын 1-ээс амжиж одоо ингээд бид нар ямар ч байсан энэ нийслэл дээр одоо 3 ээлжинд орцох эрсдэлтэй байгаа нэг 47 сургууль дээр онцгойлон анхаарал андуулж тэгээд мэдээж салбарын зохицуултууд энэ дээр шаардлагатай юм томоохон арга хэмжээнуудыг авъя гэж бодож байгаа. Бид нар дан ганц одоо энэ хөрөнгө оруулалтыг хүлээгээд энэ асуудлыг шийдэгдэж чадахгүй юм бэл. Тийм учраас өнгөрсөн жил цэцэрлэгийн хүрээнд авч хэрэгжүүлсэн нөгөө түрээсийн цэцэрлэгийн асуудлууд тийм ээ түрээсийн сургуулийн асуудлууд за мөн тухайн одоо ачаалл үүссэн байршил дээр сургуулийн болон цэцэрлэгийн бус зөрүүлэлтэд байгаа барилгыг хөдөлтөж аваад за тэрийг эсвэл удаа хугацаагаар түрээслээд сургуулиудад болгож ашиглах за анги танхимуудын одоо зохицуултуудыг шинээр хийх ер нь инжилээс ахуулаад бид нэг ангид тэрц маань 3 ээлжид сурж байгаа хүүхдүүдийг нэг ангид нэг 45 хүүхд эсвэл илүү бүлэг бүрдүүлэхийг нь хориглоё гэж бодож байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгжээж бид нар тодорхой энэ боловсролын чанарын асуудлууд ярих хэрэгтэй юм байна гэж нэг энэ тогтолцоолоо бид нар алхая гэж байна. Эргээ сургуулиудынхаа хэв шинжүүдийг ч гэсэн бид нар задлахгүй болвол одоо байгаа одоо юу гэдгийг нэг ирээдүйн цогцлбор гэхэд ингээд 40,000 хүүхдэд 50,000 хүүхдэд 60,000 хүүхдийн ийм том цогцлбори хэлбэрээр ажиллана гэдэг бол энэ хизээч одоо тэр нэг ангид байх хүүхдийн тоо нэг багш зурх ногд хүүхдийн тоо за боловсролыг нөгөө нэг чанартай өргөх асуудал дээр бол бид нар ерөөсөө агс дэвшил гаргаж чадахгүй юм байна. Тийм учраас бид нар энэ 3 ээлжийн сургуулийн тогтолцооных нь хүрээнд үүссэн асуудлуудыг том шийдлэлээр одоо гаргаж энэ асуудлуудыг шийдвэрлэх хэрэгтэй юм байна гэдэг дээр бас нэлээд улс төрийн эрх зэрэг гаргаж ажиллаж эхэлж байгаа. За тэгээд мэдээж таны ярьсан одоо нэг онцлж байгаа хэд хэдэн сургуулиуд дээр яг нэг босод сургуулиуд дээр ашиглалтанд ороод баг 90% шовын гүйцэтгэлтэй байгаа шүү дээ тийм ээ. 90% шовын гүйцэтгэлтэй. Тэгвэл энэ жил санхүүжилтийн хөсөр нь байхгүй байгаа сургуулиуд дээр бид нараас тодорхой төсвийн зохицуултууд хийх. Эсвэл тодорхой хэмжээнд одоо арилжааны банкудаас төр хугацааны эргэжлийн төсөв батлагдтал төр хугацааны зохицуулт хийх ийм одоо ажлуудыг нийт 17 одоо сургуулиуд дээр бид нар бас яг онцгой сургууль бүр дээр үүссэн асуудал дээр онцгойлж тухайн одоо барилга байгууламжийг барьж байгаа үүсгэгчтэй одоо хэлцээр хийж бас хэлцээрд орж байгаа гэдэг бас тав хүнд хэлдэг. Тэгэд яг онцлоод саяхан онцлсон 2 сургуулийн гүйцэтгэл үүсэж байгаа асуудал тэрнийхээ шийдлүүдийг бас ойлгох цагтаар хэлчих.